Бид нөөцийн махны үн болон чанарын асуудлыг сурвалжлахаар яг одоо шонхор худлааны төв дээр ирээд байна. Яг миний ард харагдж байгаагаар бол нөөцийн махны борлуулалт явагдаж байна. Шонхор худлааны төвд болохоор өглөө 6 цагаас 14 машин буюу нэг машин 3 тонн гэж тооцохоор 40-оос 50 тонн машин мах зарагдаж байна. Гэтэл яг иргэдийн гомдолж байгаагаар болохоор нөөцийн мах яг одоо 5500 байгаа боловч чинш нар тэрийг худалдаж аваад дамнал зарах буюу 8900 голоос зардаг. Нөөцийн махыг үн тогтоох зорилгоор буюу махыг үнд оруулахгүй байхын тулд бэлтгэдэг гэж тайлбарладагч үнэн хэрэг дээр үнийг даруйтай хязгаарлаж чадахгүй байна. Нөөцийн мах одоогоор зах зээл дэх хүнээс доод тал нь 300, дээд тал нь 1000 гаруй төгрөгөөр хямд байгаа гэж албаны хүн тайлбарласан. Махны үнийг тэнгэрт гарахгүй тулд өнгөрсөн намар засгийн газраас 86 тэрбум төгрөг зарцуулсантай харьцуулбал нөөцийн мах зорилгоо биелүүлж буй хэсэг нь эргэлзээтэй байгаа юм. Зарим иргэд нөөцийн мах бэлтгэж байгаа үйл явцыг мөнгө угааж байгаа бизнес гэж хардаг нь нууц биш. Хэдхэн үйлдвэр төсөөс мөнгө авч хямд үнэтэй мах бэлтгэх нэрээр зориуд дээр хомсдол үүсгэж махыг үнд оруулаад өөрсдөө бэлтгэсэн махыг зардаг гэдэг. Энэ яриа худал үнэн болохыг хинч найдвартай батлахгүй. Иргэдээс килограмм мах хийсрээр бодоход 1000 төгрөгөөр авч хадгалаад мах хавардаад гаргаж ирнэ 3000 төгрөгөөр зардаг. Энэ бол бодит үнэ. Хэрвээ үн хямд байх гэж буй юм бол авсан үнээрээ буцаага зарах ёстой баймаар санагдана. Ингэдгийг бодоход хэдхэн том үйлдвэр зах зээл дэх махыг хамж нөөцлөө зохиомжтой хомсдол үүсгэж байна гэж хардаг нь үнний хувьтай юм шиг. Нөөцийн махыг таарсан маш олон шүмжил байдаг. Тухайлбал өнгөрсөн жил нөөцлсөн махаа зарж дуусгалгүй муутгаж харсан тохиолдол энэ хавар багаангаа мах боловсруулах үйлдэлд гарсан. Энэ бэлтгэсэн нөөцийн мах тэр жилдээ гүйц зарагдах зах зээл байхгүйг харуулж байгаа тотхон жишээ гэхэд болно. Нөгөө төгөр махны хомсдол үүсгэж сэргийлж нөөцийн мах бэлтгүүлж байна гэж төр засгаас тайлбарлагч юу хомсдол үүсэх үнэтэй болохоос хаасаагүй мах байгаа. Тархан турхаа гээд дурын мах хаанаас бол хаанаас авах боломж иргэдэд нээлттэй байна. Энэ жил 13,000 орчим том мах нөөцлсөн. Одоогийн байдлаар тал хүрэхгүй хувийг нь борлуулад байгаа. Үлдснийг нь 7 сар хүртэл зарж дуусгах гэж байгаач зарагдахгүй аюулд орж мэдэх юм. Энэ жил цагаан сарын өмнөх нь нөөцийн махыг анх худалдаанд гаргахдаа мах худалдан авсан иргэдийн эргээсийн дугаарыг тэмдэглэн авч байсан. Үүнийг нөөцийн махыг чэнжүүдийн гарт орохоос сэргийлсэн арга хэмжээ гэмээр тайлбарч байлаа. Хин дуртаа хэрэгцээнийхээ хэрээр нөөцийн махнаас авч байгаа. Ийм байдлаар нөөцийн мах чэнжүүдийн гарч орж байгаа гэдг нь баг илэрхий болж байна. Иймэрхүү байдлаар нөөцлсөн махаа чэнжүүдэд зараад чэнжүүд нь үн нэмж эргүүлээд иргэдэж шахаад байвал махыг хямд үнэтэй байлгах гэж төрөөс өчнөө тэрбум төгрөг гарахын хэрэг байхгүй баха. Ард түмэндээ л өгмөр надад хүсэлтэй. Чэнжнүүдэд бол зарах хэрэг байхгүй. Эднэрс ингээд ойжрлсан байж дандаа чэнжнүүд. Энэ хэрээрээ нөөцийн мах хин нэгний онцгой ашигтай бизнес болж харагдаад байна. Тиймээс төсвийн хөрөнгийг гарын салаагаар урсгаж нөөцийн мах нэрээр төрийн ч иргэдийн ч халаасанд гар төрөхөө болъё.